Хай, өнөөдөр тэгэхээр хэдүүлээ шинээр дүр зохиох гэж байна. Хүүхэлдэйн киноны чим шиг дүр зохион заяа. Шинээр. Тэр дүр яг юунд хэрэгтэй юм бэ гэх юм бол намайг төлөөлнө гэсэн үг л дээ. Ингээд go. Тэгэхээр хэдүүлээ падан дээр зурх болно. Тэгээд миний зургийн скил бол бас тийм сайн биш. Ямар ч гэсэн падныхаа анхны дүрсийг ингээд зураад үзье. За ямар нэг амтан зохиохтой чухал заяа. Тэгэхээр хэдүүлээ юу яа. Тэгэхээр яг ямархуу төрлийн амтан бэ гэдгийг бодох хэрэгтэй. Би бол төсөөлөхдөө We Bear Bears гэдэг нэг хүүхэлдэйн кино байдаг шүү дээ. Cartoon Network дээр гардаг. Тэрэн шиг зураглалтай. Тэгээд яг баавга шиг ийм бөөрийнхий хэрнээ бөөрийнхий ингээд нэг тийм одоо юу хөнөө жоохон таргандуу амтан заяа. Гэтэ яг баавга биш. Тэгсэн мөртлөө ивэртэй ч яж болно, сүултэй ч яж болно заяа. Яг тийм хорон ертөнц дээр байдаггүй зөвхөн одоо хэдүүл энэ дээр зохиох гэж байгаа тийм амтныг яг одоо зохион чиг шиг юу ирээд байна. За нэг иймэрхүү толгойтой тэгснэ. За ямар ч юм нэг тийм баавга шиг толгой зурснаа хоёр чихт зурчлаа. Нүд зурыг. Нүд бол одоо энэ амтныг илэрхийлэх хамгийн тийм зөвүүн юм байх хэрэгтэй. Тэгээд хөөрхөн зурх юм бол хөөрхөн болно. Ийм царайтай, ийм нүдтэй ямар ч нэг амтан гараад ирлээ. Тэгснэ бас хитрхэд ийм нөгөө хүүхэлдэйн кино шиг гэж болохгүй. Баг зэрэг дог байх хэрэгтэй. Баг зэрэг гэж нилээн дог байх хэрэгтэй. За аман нэг иймэрхүү те хажууд талтай. Нэг иймэрхүү ч юм уу те. Тэгснэ нэг өөрийг нь илтгэх тийм хацартай ч юм уу те. За энэ хацар. За энэ биш юм аа. Бөөнийхий хацартай тэр нь улаан ч юм уу те. За энэ арай биш юм аа. За ямар ч байсан ерхий толгоо маань бол гараад ирсэн. Зурхад бол амархан. Хамгийн гол нь зурхад амархан байх хэрэгтэй. Хинч зурж чаддаг байх хэрэгтэй. Манай энэ зохиож байгаа дүрийг одоо амтан гэх юм уу. За ямар ч байсан ийм хоёр хацартай байлаа гэж бодъё зөө. Тэнгүүт хамар нь юу инкерч инкер амир хүн шиг болчихж байна. За ээж. Хамар нь инкер болохгүй байна. Бөөрхийн дэжгүүл шиг харагдах юм. Иймэрхүү хамартай. За одоогийн байдлаар бол яг баавга яваад байгаа шүү дээ. За толгойг нь зурчлаа. Одоо хэдүүлээ биеийн зурх болно. Ямар ч байж бол тийм тий. Ингээд. Би бүр энийг баавга гэдэгт хүлэн зөвшөөрчлөө шүү дээ. Тэгснэ ингэж ийсэн аа. Хөрх юм зурчдаг нэс. Йоо, за жишээ энэ гар нь арай том хүлэн эсвэл жижиг гэнэ үү? Яа, за нэг иймэрхүү байвал яах бол за одоо ингээд харангууд угаасаа л баавгаал харагдаж байна л да тий. Баавга биш байлах хэрэгтэй ш хамгийн гол нь. Ийм баавга байлгаж болохгүй хэдүүлээ. Царай нь бол надад болоос хөөрхөн дог санагдаж байна. Яг ялангуяа нүдэн. За чихэн дээр нэг ингээд зурчи. Тэгснэ хажуу талдаа дахиад чихтэй. Чих шиг за ингэж болохгүй байна. Байж боломгүй өнгөх хэрэгтэй байна л да. Баавга бол цагаан байдаг, панда хар цагаан байдаг, бор баавга байдаг тий. Тэгэхээр хэдүүлээ шал эсрэгээр байлгах хэрэгтэй. За тэгэхээр миний сонгосон өнгө бол яг энэ ягаан улаан хоёрын дундах нэг тийм одоо яг ямар нь мэддэхгүй нэг тийм одоо улаан гэхэр жоох ягаан ч юм шиг. Ягаан ч гэхэр жоох улаан ч юм шиг нэг тийм өнгө сонголоо. Тэгээд манай энэ амтан маань ийм өнгөтэй. За яг одоо энэ мөчөөс хойш баавга шиг харагдаж байгаа ч гэсэн баавга биш болчихж байгаа одоо манай энэ амтан маань. Тэгэхээр хэдүүлээ энэ амтандаа шинээр тийм нэр өгөх хэрэгтэй. Үе яана боловсаа нөгөө нэг юун дээрээ бутцсан. Ер нь бол яг зурдаг хүмүүс нь ингэж буддггүй л ахaltaй арай нэг тийм боловсон арга хэрэгэлдэг ахaltaй. Ямар ч байсан бүгдийг бодоод үзье. Яа баг хатал нэг юм их юм игээд төгсөн том болсон чинь нөгөө нэг скилэн сайжраагүй яг тэр чигээрээ яг ингээл зурх чадвар нь сайжраагүй яг ингээл байж идэгнэс. За ягаанаар бүхэлд нь бодчихлаа. Тэгсэн чинь нэг л бас яг өнгө нь бол гоё зөө. Гоё нэг тийм ягаан улаан баавга юм шиг те. Нэг шинэ амтан шиг болж байгаа. Гэхдээ нэг л зүйл дутаал байна да. Энэ өнгөний тал дээр ч юм уу мэдгүй нэг юм болохгүй л байна да. Одоо нэг тийм амьд юм шиг харагдуулахын тулд хэдүүлээ. Миний зургийн скил муу болохоор юу ихэ мэдэхгүй байна л да. Гэхдээ ямар ч ийсэн нэг сүүдэр тавьдаг юм шиг тийм нэг одоо юу сүүдэр 50 юм мэдгүй юу ч нэрлэлт юм мэдгүй. За энэ сүүдэр өнөө сахал энэ юу болоод байна. Одоо тэр зүүн талынх нь хацрыг харж байна уу? Яг тийм сүүдэр өгсөн юм шиг харагдаж байгаа боловч яг үнэндээ сүүдэр өгсөн юм шиг биш зүгээр амир тийм хэр болцсон баага шиг харагдаад байна. Яа яхасаа мэддэггүй энийг одоо яаж зурд юм бэ хүмүүс? Зурдаг хүмүүс авьяастай маа. За одоо тэгмүүд энэ талд нь бас ингээд тэ ингээд нөгөө нэг сүүдрээ дахиад өгөх гэж оролцоцгоё. За мэдгүй сүүдэр өгч чадахгүй байна манайхан. Тэгснэ оронд баавгаад байгаа ингээд гарн дээр нь таних тэмдэг. Юу дутаад байгааг мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч юм ямар нэг юм дутуугааг нь бол мэдээд байна. За ухаалгаар бодож байгаад ямар нэг юм нэмэх хэрэгтэй. Нэмэх хэрэгтэй. Маа хүүсний нүхтэй ямар ч байсан. Хүүсний нүхтэй.
Гэхдээ гар хөл нь одоо ялгахдахгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр яаж ялгах вэ? Яаж зурх вэ? Яг ингээд зурч болж юм л та. Гэхдээ яг бааг болтох гэдэг байгаа байхгүй. Баагаас жоохон өөр амтан те аабгаа ч юм уу те нэг шал өөр амтан байх хэрэгтэй. Баг зэрэг жоохон догшин. Горон савруутай. Маа хөлн дээр нь зурдаг гэж юу? Гарн дээр зүүн ч юм уу. За одоо гар нь ингээд нэг тийм гурван савруутай болчлаа зөө. Хөлн ямар яах вэ? Хөлн тавчигтай. Ийм байжлахгүй ингэж зурч чадахгүй ч юм байна угаасаа. За одоо баага гэдэг сэтгэлгээнээсээ салаад жоохон нэг тийм өөр тийм харь гаргийн амтан Доraemon ч юм уу те. Doraemon-аас санаа авах хэрэгтэй. Хин нэгнээс санаа авахгүй бол энэ жоохон явдгүй. За Doraemon бол энэ дээр юм зүйлттэй байд юм байна. Гарн дээр нэг юмтай авах хэрэгтэй. Нэг ингээд юу ч юм мэдэхгүй. Гарн дээр нэг юмтай заяа. Тэгээ хөлийн л гоё шийдэх хэрэгтэй байна. Хөлийн доотлын хэсэг нь ингээд за ийм бодчихгүй жоохон өөр юм шиг харагдаад. Өөр юм шиг харагдаад тэгэл. За баг ботинг өмссөн баг бол явчлаа. Бажангтай. За одоо бажанг шиг харагдаж байгаа боловч яг үндэ штэ хэдүүлээ амар тийм зэрлэг Adidas-ын анаас за Adidas-ын чаашийн зүгээр нэг юм цагаан юутай туураатай тийм амтан заяа. Тэр цагаан туураатай гэдэг лөө. Тийм амтан заяа. Цагаан нь болохоор зүгээр гэлтгэж байгаа. Наанасаа гэрэл тасцсан. За ер нь бол тийм хар ягаан Blackpink баавга амтан болж байна. Яг одоогийн байдлаар. Гэтэ хин ч харсан энийг баавга гэж хэлэхээр болчиход байгаа байхгүй. Тийм болохоор яг баавга биш юм шиг болох хэрэгтэй байна. Яах вэ? Ивэр нэмэх үү? За тэгнэ ер нь ивэр нэмнэ. Маа. Ганц ивэрт. Баавга. Гэт манай энэ ивэр гэхээсээ илүү нөгөө юу шиг харагдах юм. Нэг жоохон үсээг ингээ гурванчлаа босгочдөг байсан шүү дээ. Тэр шиг харагдах. Яаж ивэр юм шиг санагдуулах вэ нэг? Наа чинь ивэр шүү залуусаа гэж хажууд нь биччихсэн юм. За яж энийг ингээд за ямар ч байсан баавганаас өөр харагдаж ихэлсэн. Ганцхан юм нэмснээр маш оновчтой нэг юм нэмснээр өөр харагдаж ихэлсэн. Гэхдээ дахиад юм нэмэх хэрэгтэй. Өмдтэй байвал яг юм. Шорттой ч юм уу. Бандаж ч юм уу. Тэр нь яг нэг тийм дээр үе нэг джинсний өнгөтэй. Яг нэг джинс. За зин ямар харагдах вэ? Энэ ихтэй бандаж жоохон онцгой. Жоохон том зурвал зүгээр юм болов. Ногоон шорт. Инкер нэг сүнэ Патрик шиг санагдаж явчлаа гинт. Патрик. Тэгснэ Кити шиг ийм юмтэй байлсах юм тий. Ийм Morse Hello Kitty-ийн энийг авчий заяа. Энэ ямар гоё болчихоо. Энэ нэг одоо сахал юм уу, ус юм уу? За манай толгойн хэсэг бол хангалттай болчлоо заяа. Ивэртэй, чихтэй, муурных шиг сахалтай, баавганы шиг чихтэй, ганц ивэртэй тийм амьтаа. Энэ амьтныг одоо юу гэж нэрлэмээр юм бэ? За тэгээд одоо энэ юу хэсэг л цээжнээс дооших хэсгийг л гоё хийчмээр байна. Тэгвэл манай амьтан маань баг гарлаа шүү. Иймэрхүү гүзэттэй. Nice. За манай баавга маань бол одоогийн байдлаар төрх нь бол ингэж харагдах юм байна. Тэгээд энэс цаашаа гоё дэлгэрүүлээд хөгжүүлэх болно. Гэхдээ өнөөдрийн видеонд хэдүүлээ юу яа. Энэ зураг нэг мөсөн гоё болох гэж тойн нэг жоохон бэкграунд энэ төр их гэж оролдъё. За ямар ч орчинд байгаа юм те. Манай баавга маань ямар ч хэс нэг орчинд байна. За тэгэхээр манай амтан маань нэг иймэрхүү болж байна. За амтангаа төр зүр ийшин тавиад хажууд нь одоо нэрийг өгөх хэрэгтэй. Би нэр бодоогүй байжсэн чинь надаа зүгээр нэг хэлжсэн хүний үг санаанд орчлоо. Тэгээд ямар нэр намайг надад зохиолж хэлжсэн бэ гэхээр Грэмо. Энэ юу гэсэн үг гэхээр Гремикс гэдгийн грэг аваад тэгээд Греми гэдэг шиг гэхдээ сүүлийнхийг нь өв болгоод Грэмо. Тэгээд сүүлийн 3 үсгийг харах юм бол эмо гэсэн үг бүрдэнэ. Тийм. Грэмо гэдэг амтан байна. Энэ амтны нэр бол тэгээд яг төрөл зүйлийг нь бол тогтоох боломжгүй. Ягаад гэвэл муурных шиг юм үстэй, ганц ивэртэй, тэгээд баавга шиг чихтэй, тэгснээ туурайтай нэг ийм амтан байгаа. Тэгээд энэ амтан энэ дүрийг одоо Грэмог цаашдаа юун дээр ашиглах вэ гэхээр янз янзын юмн дээр би өөрөө байх шаардлагагүй Грэмо намайг цаашаа төлөөлж явна гэсэн үг. Ингээд хэдүүлээ энэ амтанд Грэмо гэсэн нэр өгсөн болохоор энэ амтан маань одоо ингээд бодит сүнстэй боллоо. Ямар амар юм бэ. Гэхдээ яг энэ зургийг би одоо бүр яг гоёор зурдаг хүнд цаашаа өгөөд тэгээд яг энэ Грэмо гэсэн бүр яг тийм амтантай болно. Тэгээд яг тэр гой босныхын дараа хэдүүлээ бүр гой зургийг харцгаая. Ямар ч гэсэн дөнгөж сая хэдүүлээ Грэмо гэдэг амтныг зохиочлоо. Нэр Грэмо.
Тэгээд нас масын бол мэдгүй. Тэгээд ямар ч юм дээ. Магадгүй энэ амтнаар цаашаа дагнаад стикер гарч магадгүй. Гремог бүгдээрээ хайрлаарай. Яг гэвэл тэр эмо. Туршилтын гремо шүү зөө. Туршилт. This is туршилт. Багцсан. Энэ бол туршилт. Нэр гремо. Гой нэр гоостэй. Эмо. За. Bye. Дараагийн бичлэгтэр уулзъя. Бичлэг таалагдсан бол лайк дараарай. Тэгээд дөнгөж сая хэдүүлээ. 4 зөхиочлаа штэ. Ойр бичлэг хийгээгүй жоохон эвгүй санагдаад тах юм.